Hi guys. Өнөөдрийнхөө бичлэгээрээ одоо нөгөө тоглоомынхоо part 2-ыг хийнэ. За дажгүй лайктай болчихсон болохоор энэ гэхдээ аймар гоё байгаа сте. Дууг нь сонс. Ингээд ийшээ болохоор ингээд тэрэн дээшээ болоод ийшээ болохоор ингээд аймар гоё кайфтай мэдрэмж өгч байна. Эдгээр гэхдээ аймар гоё мантуун бууцтай юм. Яаж мантуун бууз аваад байгаа бол нөгөө наадмаар зараад байсан. Тэгээд шууд ялъя. Тэгээд шууд ёо fuck. Борол хоёр руу оръё. Энэ ёо. Хоба чоба хоп. Ингээ мантуутай байгаад байгаа юм даа. Одоо сонсоорой. Гоё сонсогдож байна тий. За одоо дууг жоохон хэрэгсэж. Жоохон чангалчъя. Йоо, энийг зохиосон хүн ямар ухаантай. Тэгсэн аймар гоё кайфтай мэдрэмж өгч байна. Йоо. За ямар ч шар дээр хүрээд ирлээ. Үү ёо. Жоохон удаашрсан байна. Йоо. Ooh, yeah. What, би хүрээгүй шүү дээ. Йоо, хар даа. Oh my god. Бяцлаг. Oh. Oh my god, энд юм байгаа юм байна. Лазер. Ее. Respawn. Ячав. Yeah. Энэ харалтаа. Тэгээд энэ бичлэг бас нэлээн лайк sub авах юм бол тэгээд дараагийн бичлэгээ маш хурдан оруулна. Вау. Энэ тэгэхээр гайгүй гэсэн үг үү? Тийм байна. Ээ, биш юм байна, биш юм байна. Адилхан юм байна. Гэхдээ бид хаад амилчих юм байна. Энэ. No юм байна. За энэ байлаа. Хоп хоп хоп. Йоо, яг хөгч шүү дээ. Йоо. Аймар гоё тоглоом байна. What, энийг яах юм, ямар тэнэг юм бэ? Аа, ингэх юм байна. За үзэх юм байна. Банана. Өө, аймар нарийн болчлоо. Нарийн болж. За ногоон дээр хүрээд ирлээ. Хува хува хува. Ба. Үсрээд доошоо үсрээд дээш. What? Юу вэ? Аймшгийн тоглоом байгаа шүү дээ. No. Respawn.. Respawn. Yes. Нөгөө хагалдаг тоглоом биш үү? Манту Петр за. Я ова. Хоп. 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 Let's go. Гүгэр гүгэр. Ийш. Зармаг. Зармаг. Зармаган дээр гიშгэд гүйгээд хагалдаг тоглоом байна. Let's go, хамгийн хурднаар. No. Хурдан бас болохгүй юм байна. Хурдан байж. Яаж магадгүй аваад байгаа юм бол? Below. Ooh. Yeah. Энэ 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 юм байна. За, аль нь вэ? Хоёроо туслаарай. Please. Энэ үү? За, энээс ч бидний тусламжгүй гэдэг үг хэлмээр байна. Аймар тэнэг муухай хүмүүс байна. Йоо, ийм амархан юм уу? World 3 Easy. Нэрнээсээ хараарай. Тэгээд тоглохоор бол энэ нэрийг бичээд, тэгээд Roblox дээр бичээд тоглоорой. Тийм ээ, энэ what юу юм бэ? World 3 би аймар өндөр өсөрдөг. Аа. What, эдгээр яагаад энд хоригдсон юм бол? Хоригдсон юу? Яаж энд байгаад байгаа юм бол? What, ямар лайтай юм бэ? World 3 нь ийм юм байна. Тэгээд хамгийн өндөр нь аль юм бол? Бас дажгүй дээш явах юм байна. Тэгээд 11 world байгаа гэсэн. Тэгээ би дөнгөж world 3 дээр байна. Тэгээд энэ тоглоомыг дахиад бас тоглуулмаар байвал лайк сайн дараарай. Ямар ч байсан 10 лайкаас дээш байвал яг энэ бичлэгийн дараагийн part ыг оруулж болно. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Тэгээ гарахаас өмнө лайк, sub дараарай. Bye bye. Нөө байж.